Юу вэ, миний охин? Вау. Вау. Өөр юу вэ? За. Ийм гоё юм харин. И. Hi vlog. Чи бас зүгээр. Өнөөдрийнхөө бичлэгээр бид гурав Япон амттангуудыг амталж үзээд, тэгээд оноо өгөө явдаг нэг юм YouTuber-уудын хийдэг бичлэг байдаг шүү дээ. Тийм бичлэг хийх гээд тэдний эгнээнд нэгдэх гээд өнөөдөр сууж байна. Зөндөө олон өмнө нь идэж үзээгүй, амталж үзээгүй амттангуудыг авсан байна. Тэгээ амталж үзээд явах болно гэж хийж байна. За, баярлалаа. Зүгээр. Одоо олон юм онхолдох яах вэ? Шууд эхлэе. Хөргөгчнөөс дөнгөж гарч ирснээр нь кола нусаа эхэлчих үү? Кола гинэ. Пепси. Лимонтой. Тэгээд Японд үйлдвэрлэсэн. Хаваад биш. За, одоо энийг амсацгаая. Та эхлээд амсаад үз. Ямар вэ? Аа, нэг тийм аймар онцгой амт байхгүй мэн үү? Нэг хүн зүгээр үнэрлэж гисэн. Үнэрлээрэй. Үнэрлээрэй. Үнэрлэн. Гэдэг ч тийм яг. Аа. Ямар ч өөр юм алга. Лимон амтагдаад байгаа юм. Амтагдаж штэ. Нэг тийм жоохон тийм гашуун. Тэ цаана лээ. Аа, тийм штэ. Энэ every burger гэсэн байгаа байхгүй юу? Тэнгүүтлээ японоор бичсэн байгаа болохоор мэдэхгүй юм байна. Гэхдээ Бургерээ задалцгаая. бид хоёр тэгэхдээ одоо ямар ч бичлэг хийсэн аль болох яаж хийж байгаа л охиноо оролцуулъя л гэж бодоод байгаа. Өөрт нь ч гэсэн таалагдчих шиг. Ийм гоё. Гоё энэ. Энийг хар даа гэж. Та Энийг харуулаарай. Энийх. Ийм гоё гээд. Ийм. Costco зардаг мөнх зүйл адилхан биш шоколадтай. Тийм, гэхдээ бургер байгаа надад бол таалагдчихлээ юм л да. Бургерт бол би 7 хагас. Уул 6 гэж наахгүй. Гоё юм гэснээ тий. Гоё юм биш. Гэсэн өөрөө аймар бага бага оноо өгöd байдаг юм. Би чи аймар picky штэ. За, энэ Пуча зөөлөн чихэр гэж байна. Дөрвөн төрлийн жимсний амттай. Усан үзэм, гүзээлзгэнэ, манго, мелон. За, задалцгаая. Нэ арай ч хөө юм байна. Гэхдээ амт нь бол аймар гоё. Арай ч их заждуул чи. Гэхдээ шүдэнд наалдсан нэг юм бол байхгүй заяа. Би энэ 6 ногно бас. Өөрийнхөө микрофоныг хайж найраа. Энэ цэцэгнүүр шиг нэг юм юм байна. Энэ гэхдээ цэцгүүнлэг бол жоохон хатуу. Хаана нэ миний охин олон дээр. Амт нь яг нэг Монголын усан үзэмний панта шиг л. Хайж хийг харлаа. Байдгүй юу? Камер нэ. Гоё юм гэрээ. Харуулаарай. Нараа гэ. Хин тохо. Би бол 7. Бас дажгүй гэж үзэж байна. За, дараагийнх нь Mochi truffle. Гоё ойртуулаад тал. Шоколадтай. Үүшээ ямар хөөрхөн юм бэ? Өө, дотроо нэг юм Энэ хатгаж иддэг. Хатгаж иддэг нэг юм модтой юм. За, амсъя. Суугаарай. Нарда. Нэ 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 ийш суу. Аймар зөөлхөн. Энэ юм бичээд байна миний охин. Энэ зочих за тэгээд юу вэ? Би бол 8.5 оноо. За, хазараа. Хаз. Чам таалагдахгүй тийм наадах чи. Ашгүй ашгүй. Ашгүй. Гинэ. За, Chocobye. Нэг хардаа гэр миний. Аргуу байд шүү дээ. Энэ бол тийм аргуу биш мэ. Marshmallow нь бас аим. Marshmallow нь бас аим тийм. Зөөлхөн юм. Зууралдаад идэв нэг юм сонин. Тийм шиг. Аа, чи одоо надад аим заваарна. Гоё үстэй. Ёстой юм. Би энэ бас нэг 7 хагас ч юм уу. Choco Pie бол 10. 10 оноо өгөхөр. Монголын нөгөө Саша гэдэг. Аа. Тэр шиг юм байна. Шоколад үл болохоос. Тэр чинь доторх нь хүртэл шоколад байдаг шүү дээ. Гэхдээ ер нь бараг л шоколадгүй мөртлөө нэлээн төстэй амттай тий. Энэ бол аюу төстэй амттай байна. Аягүй гоё юм байна. За last Mochi chips уме. Гар нь нэстэ заваан байна энэ хүүхдийн. Энэ хүүхд ер нь л заваан байна. Заваан байна. Энэ охины гарыг харах шаардлага гараад. За. Чи аваад идээд үз миний охин. Тэр. Тийш хараад идээрэй. Миний охин камеранд тулж харьцах хэрэгтэй гэдэг юм хэлсэн бол. Сонин юм байна. Аа. Муухай мэн. Энэ нөгөө vinegar-тай нөгөө нэг Lay's хийдэг штэ. Тэрнтэй амар төстэй амтагдаж байна. Миний охин таалагдж байна уу? Гоё юм уу? Тийм үү. Тэгээд өнөөдрийн best нь Choco Pie байлаа. За дашрамд хэлэхэд өнөөдөр бол хагас сайн өдөр манай охины хувьд амттан идэж болдог Candy Day гэж явж байгаа. Тэгээд 7 хоногийн бусад 6 өдөр нь ерөөсөө чихэр иддэггүй байгаа. Тийм болохоор та бүхэн тэ ямар их чихэр чипс идвэл юм бэ гэж бас шүүж болох юм. Гэхдээ шүүсэн ч хамаагүй. Бичлэг маань таалагдсан гэж найдаж байна. Тэгээд манай охин ч гэсэндээ энэ бичлэгийг хөөрхөн хөгжилтэй болгосон гэдэгт бид хоёр бол итгэлтэй байна. Тийм ээ Надина? Мэдээж маргаашийн бичлэгээр дахиад уулзацгаая. Түр баяртай. Good night. Гоё юм миний охин өнөөдөр. Тийм үү. Чи утгаар тий харин. За, гурвуулаа нэг thumbnail-ийн зураг авахулчих за.